Hi vlog. Hi vlog. Hi vlog. Араас нь тэгчих юм. Хааш орох яриа? Бид хоёр гоё баяр тэмдэглэх гээ явж гин. Тэгээд дотор ороод ямар баяр тэмдэглэж байгаа та хэдэд гоё харуулъя за. Юу урд юу гэсэн бэ? Хожоо. Сая хуруу муруугаа ингээд намайг дуурайгаад. Хөө би юу? Аа. За явж хай. Манайхан хар даа одсныхаа дэлгэчээ хагалсан. Хайрын юм. Хайрын. Very much you want. Эргүүлэж. Хөөе энэ унтсан. Машин цааш. Энэ дээр унтсан. Машин цаашны үзүүлэг. Амархан машин. Vehicle. Хөөе сая ямар сонин ярьсан бэ? Thailand. Яа нэгсэн бilээ. Facebook-ийн дагагч 10,000 болсоор энэ DJI 9 авч өгнө гэсэн дээ. Тийм. Үзүүлье. Вау, энэ бүр ямар гоё. Ийм гоё юмнуудтай байдаг юм аа. За. Бичнэ. Хуурсныг бичнэ. Яа. 一路阳光过去了，请昨天已祝您购物愉快，谢谢。各位亲爱的顾客。 Та нар муухай хэлээд. Яа, бараг энэ юм шүү. Тэр Энийг тооцсон байсан. Тэгээд ийм авсан. Одоо би та нарт өмсөн харуулъя за юу. Та хоёрын аль нь гоё юм хэлээрэй за юу. Аа, ер нь бүр гоё да. За харин одоо бодно харин. Бичиж дуртай хүн. Наймаас бүр бичдэг. Хайраа. Би одоо хичээгээ тань. Тийм юм. Тиймээс их гоё шүү. Наад чи ингээд чиг өдөр шоо. 99 гинэ. 99 янз. 50 мянга шүү дээ. Аа. Харин энэ болчих юм авал. Болно. 有别的颜色的吗？Энэ өөр өнгийн нэ. Аа. Тийм тэр байд юм шүү. Үгүй энэ чинь тэр биш ээ. Энэ хүүхдийн дээр 169. Улаан дээр байвал гоё юм шиг. Энэ хүүхдийн дээр аймар гоё материал нь бүр аймар гоё. Орон жилийн даав гэж. Молын юмсаа таньш ондоо. Тэгээд хоолой хай. Тэгэхээр хоолой идчихээ. За. Хараа. Чи өнөөдөр надад аймар гоё юм жижигхэн бэлэн авч өгнө гэж хэлсэн шүү дээ. Ааха. Тэр бэлэн чинь тэр байна. Хаанах юм? Тэр. За, Одоо надад аваад өгөөч. За тэгье. Тэгээд байна штэ арай. Тэгээд нөгөө Монголд байхад идчихсэн нөгөө нэг зайрмаг байна штэ арай. Ааха. Зайрмаг тэр чинь бас сая тэнд байсан. Байна уу? За. Тэрийг бас би идмээр байна. Бялуу байхгүй юм шүү. Харин бялуу байхгүй юм чи хоёлаа доошоо гэр лүүгээ явахдаа боов аваад явъя тийм ээ. За тэг. Одоо хоёлаа явж хоолоо идэхгүй арай. За тэгээ. Дахиад дээшээ явах. Дээшээ гарна. Гоё байна, гоё. Чи намайг сонсож гин үү? Миний дуу чамд сонсогдож байна уу? А дээшээ гарч ирсэн хоолны давхраа авах. Аа. Хайраа. Хайраа, энд аймар гоё хоолнууд байна. Холио дээр эзэн сүси хайраа юу лээ? Юу Түүхээ жагсан ногоо. Аха, түүхий загаснаас нэр нь юу лээ? Мэдэхгүй. Биш штэ арай. За би мэдэхгүй штэ. Манай энд Хятадаар юу гэдгийг? Хятадаар шүншэн. А? Шүншэн. Шүншэн? Шүншэн. Аа, за. Хайраа ямар хоол идэх юм бэ? А чи сонго, дураараа сонго. Дураараа юу? Тийм, дураараа. Тэгвэл би эхлээд сушиний газар очно штэ. Тэндээс ингээ багц сушинээс авна. Сушиний газар нь хаана арай? Тэр талд байдаг шүү дээ. Айлаа Солонгос хоолоо идэх үү, шарсан мах. А яа, Солонгос юу лээ? Солонгос шарсан мах хажууд байдаг. Шарсан мах ч болно, гоё шүү. Тэрийгээ идэх үү? Чи бол чиний дур. Өнөөдөр чамайг л баярлуулъя. Тийм үү? Тий. Пэйж хуудас руу ороод лайк дараарай за юу. Бид хоёр пэйжээ 10,000 дагагчтай болох юм бол надад DJI Osmo авч өгнө гэсэн. Та хэд ороод манай пэйжийг дагаарай за юу. Энэ суши чинь. Энэ юу гэж хэлдэг? Энэ хэлж та. Миний эднэ гэж байна. Энэ жагсан. Амьдараа ч хариулна. Би чамаас асуулт асууна за юу. За. Тэгээ хоёулаа хамт хариулна шүү за ингээд нэг нэг рүүгээ заа шүү за юу. За. Манай гэрийн хамгийн унтамхай нь хэн бэ? Унтамхай? Аха. Би. Аа, тэгвэл биш дээ. Манай гэрийн биш дээ. Хамгийн ууртай нь хэн бэ? Хамгийн ууртай нь. Би юу, чи юу ерөөсөө. Хамгийн ууртай чи. Бараг чи байх. За, тэгвэл штэ. Хамгийн их унгадаг нь хэн бэ? Энэ. Эстэ. Хамгийн их унгадаг нь гэж авчаа. Тий. Эш. Оо, энэ дээр хайх байсан юм шиг арай. Энэ яг болно. Миний өөстэй арай л ахимсан үс шиг авдаг юм шиг. Аа. Аа. Боржоор устай. Боржоор усны тайралтыг бас арай л буруу юм шиг. Наа чи юу? Аль? Аа? Наа чи юу? Наа чи хэн юм? Юу юм? Удирдлага. Эд наа чи хэн юм гэх гайхчихсан юм. Хямдхан хүн шиг гаргаж байна. Бид хоёр суши авчраад сушигээ болохыг нь хүлээгээ сууж байна. За болчлаа. Оо, болчихоо. Яг дуусаагүй өрөөд ирсэн суши. За юм. За. Би сушиг чинь барья. Одоо хэдий явж байгаа солонгос өвлийн мах идье. Шарсан. Оноо шарснаа юу? Аха. За тэгье. Тэгээ доошоо бууя. Ханш тэр нь гоё юм байлээ тий. Тийм, тэр Бас арвин ид чинь ямар ажилтай билээ чи та орой хайраа ямар ажилтайг харуулна за юу. Ажилтай штэ. Это би нэг хөөрхөн гарч да. Аа. За би бол бичлэгийн мэргэжилтэн биш ээ. Аа? Тэгээ дөнгөж хараарай та нар гэдэг. Үгүй шүү. Ингээд далилаа жоохон. Чи жаахан царайлга төрчихсөн чинь. Аа, за. Үсээ авсан гоо ч юм өөр алмас шиг л. Энд чи хэд дугаар давхар вэ? Аа, шууд энэ буухан таар. Аа, юу, боорцог авахаа мартсан биш. Оо, сайхан боорцог таарна аа, арай ч авчтай арай. Тийм байна. Чи ингээд миний араас дагаж яваарай. Угсаа чи влогонд орохгүй шүү. Хараа. Аа? Тэр цамц аймар гоё юм. Тэр цамц аймар таалагдчих хараа. Тэр цамц. Хараа энэ аймар таалагдчих. Энэ гоё бэ. Гоё шүү дээ. Хараа энийг асуудаа. Чи нэг хятадаар асуучих чи яаж асуудаг? 你好. 你好. Оо. Орно гэдэг аймар яраа. 多少？这个吗？This. Аа. 600 639. Хэд? 639. Аа, гайгүй юм шүү дээ. Гоё энэ. Арзмаар байна гинөө. Өө энэ нь ч гоё юм уу? Бүр бараа. AI на нүдэн шид. Хараа энийг та Ва, цаа зүги. Сая надад давхар 50. Хой хаашаа явах юм чи? Одоо энэгээр ингээ гараад л хоол биш. Оо тийм үү? Дүүв дүүрэн байна өнөөдөр. Харин зөндөө. Тана нөгөө нэг миний ийм өөрөө өөр юутай юм агуулсан юм шиг арай. Юу? Ара тэр нэ ороогоод иддэг өвсөөсөөс авахаараа. Аваа. Ороож иддэг өвсөөс. Hi. Ямар ч байсан чи янзын шалцсан шүү. Яа. Юуны хараал гэсэн юм. Үхрээ. Үхрийн ясго. Дангад нэг дүрээд, энд нэг дүрээд, халуунд нэг дүрээд, энэ дээр нэг тавихаад хавчийг жаахан тавиа. Хавчийг өчөө. Таваад тавь байна. Нанзайцсан тавих. Одоо хавчийг жаахан цаараа санган тавиад. 또 나쁘지. James. 연다. Тийм. Одоо би танайд аймар гоё. Энэ мөртөөс мелондаа юм нэраа. Аха. Энэ өнөөдөр чи муу юм даа жиж байгаа. Наваа. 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 Ямар их наваа наваа. санагдаад. Para касан байна. Бид хоёр хоол идэх гээд энд нэг Вьетнам хоолны газар байна. Энэ болохоор Африкийн. Хараа энийг хар даа. Нөгөө хараа. Нөгөө сордог тамхи биш таараа. Харин чи хүний юмыг хүний хажууд яаж аваад ингэдэг юм бэ?. За, энэ бол юу вэ? Өмнөд далайны сам горхойтой фэнтүүс. Энийг хар даа, аймар хөөрхөн. А, энэ гадаа суух юм уу? Энэ суучих юм уу? За, энэ сууч. Бүр дээр үе ажлын машин биш үү? Шинэ жилийнхаа чимэглэлийг аваагүй байна. Энэ нь аймар хөөрхөн харагдчих. Доторхыг харах уу? Доторх нь аймар хөөрхөн. Тэр Буддагийн зураг мураг аймар хөөрхөн дотно санагдлаа. Тэгээ ширээ нь тэгээд айгүй хөөрхөн юм модон ширээтэй. Ингээд тэгтээ ийм хөөрхөн жижиг энэ чинь гал тогоондоо хоолоо ичин, тэгэнгүүт энэ хэсэгтээ суугаал энэ хэсэгтээ бас сууж болдог, аймар хөөрхөн. Ийм хөөрхөн. Оо, энэ хар даа, ийм хөөрхөн туулай байна. Оо, тэгдээ авчдаг гэнэ. Би ямар юм бэ? Чи ямар хоол захиалсан? Горхойтой гоймон идэв. Сам хорхойтой гоймон юм шүү. Тийм ээ. Энэ юу юм бэ? Аль? Аа, мэдэхгүй, амсч чи. Ингэ саусны юм Начаа шиг. дээр амсаж чи. Ингээ чи эхлээд үз дээ. Одоо би үзье хараа. Чи идэж үзье. Ямар том юм. Энэ чи хаана юм бэлээ? Вьетнам. Япон нөгөө нэг раментэй жоохон төстэй юм. Тийм. Болж байна. Тэр нэмо. За, миний харин юм. Аа, энэ юу вэ? Мм. Энэ юу вэ? Жагс. Тийм нэг юу гэсэн жагс. Мм, харин энэ гоймон дээрээс нь гой санагдчихлаа. Жишээ би энийг идлээ шүү. За, бад манай авсан. Энэ угаасаа нөгөө энэ чи Вьетнамын тэр хүмүүс ир дандаа хоол идэх газар энэ арай ихэвчлэн. Махаа ав. Наадам янз бүр биш. Энийг хийж хийж. Энэ гоё юм уу? Хайхан авсан юм шүү. Дандаа хоол манай дандаа нимо мимо амтахсаар болсон сонин Зүгээр ч юм дээ. Надад гоё сонин байна юм амт гэхээр. Гоймон нь нөгөө яг Японы рамены гоймон шиг болохоор таалагдсан. Хараа 15 үргээр нь ийм байлаа авна шүү за. Би сая ийм гоё газар орж ирсэн. Тэгсэн чинь би чинь нөгөө өөрөө ийм бурхны юм үзэх аймар дуртай. Тэгсэн чинь ийм хөөрхөн бурхны газар орж ирсэн. Миний хар даа ийм хөөрхөн. 然后呢，你要喜欢一些小的一点，其实这些都是的，就这些其实也可以做茶囱，这个，对，这个都可以，这个也还不错。这是个龙龟，特别好，龙龟是招财辟邪，对。你加那个微信，我那个。 Энэ миний аавыгаа бодож исэн. Аяга энд вэ, Непалаас ирсэн гээд. Миний дууралт мууралт бүр аймар гоё шүү дээ. Тасархай. Би нэг ийм сонирхолтой юм оллоо. Ийм чулуу заяа. Тэгээ доторхыг нь зүсэхээр хайраа дотроос нь улаан өнгөтэй чулуу гарч ирдэг юм уу? Тэгээ дотроос нь болохоор хар даа ийм гоё чулуу гарч бөөгч ирсэн байна. Энийг буддаг нь хараач ийм хөөрхөн. Тэр ийм юм сэждэг юм шүү дээ. Тэгээ ийм юу хэ бас хийд юм бэ? Эрх бас хийждэг юм байна. Энэ сонирхолтой ийм гоё чулуу байдаг юм байна. Хар даа. 对，這些是朱砂，這些是伴生礦，這樣子。對。Тэр нь юу гэнэ? 這就是朱砂。對，紅色這些是朱砂，這些是它的伴生礦，然後把朱砂提純出來。Тийм, энийг ингээ бүх бүдүүн боловсруулаад авдаг. Аа, за тийм гоё чулуу байдаг юм байна. Ямар баяр тэмдэглэж байгаагаа харуулъя гэж байгаад хэлэхээ мартсан байж тээ. Би тэрээ ажилладаг пэйж маань яг 5000 дагагчтай болсон. Тэгээд 5000 дагагчтай болсонд нь баяр хүргээд Хайраа намайг гоё хоолнд оруулсан байгаа. Бид хоёр хоолнд ороод хоолнд орж дуусчаад юу яасан. Би өөрийгөө шагнаад гоё дэлгүүр тухтаа хэсээд ганц хоёр хувцас худалдан авалт хийгээд нэг оройг тэгэж өнгөрөөсөн байгаа. Тэгээд яг ингээд тэр тухайн цаг үеийг Хайраатай хамт хоол идчихээд тэрнээс хойших цагийг бол би өөртөө зориулсан болохоор ингээд гоё бичлэг хийхгүйгээр тухтаа явъя гэж бодоод бичлэг хийгээгүй. Тэгээд тэрийг ярихаа эргээд сүүлд нь хэлэхээ мартчих. Тэгээ бид хоёр тийм баяр тэмдэглэсэн шүү. Тэгээд өөртөө зориулаад хөөрхөн хэд хэдэн хувцас худалдаж авсан. Би бараг сүүлийн 3 жил өөртөө хувцас худалдаж аваагүй байсан. Яагаад гэвэл сүүлийн 3 жил ингээд яриад жоохон бичлэгийг оруулчихъя гэж бодлоо. Дараа өөрөө үзэхэд аягүй дурсамжтай байх юм болов. Ирээд Гуанчжоуд ирээд сар гарan бараг 2 сар болсон байна. Тэгээд анх ирж байхад бол маш их айдастай ирж байсан, нутгаасаа хол. Тэгээд дээр нь хэл мэдэхгүй ядаж ингээд Солонгос шиг өөр улс орн шиг ажил хийх боломжтой биш тийм улсад ирж байгаа болохоор аягүй түгшүүртэй ирж байсан. Яах вэ гээд. Тэгээд одоо 2 сарын дараа бол ер нь аягүй нэлээн дасан зохицсон, яах их учраа олцсон, нэлээн гайгүй болцсон байна. Анх ирэхдээ бол бид хоёр 7000 юантай ирж байсан. Монгол мөнгөөр 3 сая 500 мянга хэд хэдэн захиалга аваад тэгээ Хайраа бас ажил хийгээд цалингаасаа цуглуулж байгаад тэгээ бид хоёр ирж байсан. Тэгээ ирснээсээ хойш нэлээн олон захиалгууд аваад хөөрхөн улсын хурлын гишүүд энэ тэрийг бас хүлээж аваад уулзалт зохион байгуулад ер нь нэлээн хөөрхөн ажлууд дамжуулсан. Тэгээд анхны ирж байсан тэр одоо яах бол гэсэн айдас бол нэлээн арилсан. Энэ байранд орохдоо хүртэл бас айж байсан. Яг гэвэл энэ чинь Гуанчжоу гээд тэгээ Фошан гээд хоёр маш том тийм том хотуудад зөв байршилтай байхгүй бол бас аягүй хэцүү. Тэгээ нэг байрандаа орчихоор бүтэн жил гарч болохгүй. Нэг орвол чи 2 3 сарын байрны төлбөрийг ингээд өөрчилж өгнө. Барьцаа болгож өгнө. Тийм болохоор зөв байршилд орох нь маш чухал гэдэг. Тэгээ энэ орж байгаа байршил маань зөв болов уу гэдээ их айж байсан. Тэгсэн чинь харин аз болохоор аягүй гоё байршилд орсон байна. Яг гүрт аваад Гуанчжоу руу орчихно. А Фошаныхаа хотын төв рүү оръё гэвэл эсрэг зүг рүү нь яваад хотын төв рүү орчихно. Тэгээ байр нь бас аягүй яг боломжийн хоёр хүн байхад яг тохирж байгаа байхгүй. Одоо энэ гэхэд хувцсны өрөөг нь бид тэр ажлын өрөө болгоцсон. Тэгээд үүдэндээ жоохон жижигхэн л гэсэн ч одоо хөөрхөн гал тогоотой. Тэгээд цааш эргээд унтлахны өрөө цааш эргээ балкон гээд хоёр хүндээ бол яг болсон ийм байр. Байр маань маш их таалагдж байна. Байгаа яг энэ хэсэг газар маань бас аягүй хөөрхөн боломжийн таалагдж байна. Хөл дүүжлэх унаагүй байх бол аягүй хэцүү байсан. Тэгээ өмнөх дугаар дээр хэлсэн тайм. А юу мопед авсан. Тэгээд одоо мопед дээр нааш цаашаагаа яваад юм хараад өдөрт барааны захиалгууд үйлдвэрүүдтэй очиж уулзахад мопедоо унаад нааш цаашаа явж байгаа болохоор аягүй зүгээр байна. Яг өмнө нь ингээд сошиал дээр YouTube-ээр Facebook-ээр ажиллаж байгаагүй болохоор яаж одоо бичлэг хийх, яаж оруулах, ямар контент одоо ингээд барьж аваад тэр контентынхоо үргэлжлүүлээд явахаа сайн мэдэхгүй байна. Одоо манай найзлууд чинь нөгөө би Facebook сошиал орчин ашиглаж мэдэхгүй зөвхөн би чат дээр л юм хийдэг болохоор санаа оноо өгөх хүн байхгүй, хажуунаас дэмжихгүй би өөрөө л бүгдийг хариуцаж авч явах хэрэгтэй болохоор чармайж эндэрхтээ ер нь бол болно болгоно би угаасаа амархан сурчдаг. Бүгдийг болгочихно. Тэр хүн болохоор яг хятад тал одоо үйлдвэрүүд, үйлдвэр үйлчилгээ эсвэл миний олж өгсөн хүнтэй харилцах, тэр хүмүүсийн итгэлийг олох, итгэлийг дааж олж авах. Хүмүүсээс одоо төлбөр мөнгөө ингээд сайхан зохицуулах тэр болгоныгоо бол аягүй сайн хийж байгаа. Бид хоёр ингээд гар нийлэхийн хувьд бол аягүй сайн нийлж байгаа. Тийм болохоор бас аягүй нэг бодлын айдас маань нэлийн багассан гэх юм уу. Анхандаа нөгөө нэг нэгээ мэдэхгүй болохоор ингээд сайн гар нийлж чадах болов уу гэж их айж байсан. Ерөнхийдөө бол би ингээд бүх зүйлээ төлөвлөж явдаг. Миний ингээд заавраар явдаг. Гэтэл чинь би өөрөө хэл мэдэхгүй, соёлыг мэдэхгүй, ямар газар гэдгийг ч мэдэхгүй ингээд ирж байгаа болохоор их айж байсан. Тэгээ одоо энэ бүх айдас маань арилсан. Ерөнхийдөө бол нэлээн 70 80% та ер нь за ер нь цаашдаа ингээд явхад болох юм байна гэсэн бодолтой болцсон байгаа. Тийм байна да. Тэгээд ойрд гэрээсээ гараагүй болохоор бичлэг нэг сонирхолтой бичлэг орохгүй, сонирхолтой бичлэг бичигдэхгүй байгаа болохоор бичлэг оруулсангүй. Тэгээд сая энэ 2 хоног та нартай бичлэг оруулах гэж жоохон ингээд гадуур гараад явсан. Тэр бичлэгээ оруулаад дээр нь ард нь энэ араас нь энэ бичлэгээ ингээд залгаад оруулчихъя. Дараа өөрөө бас үзэхэд аягүй гоё байх байх. Би өмнө нь ерөөсөө ингээд зураг бичлэгэнд орж байгаагүй. Тэгээд хайргаар сайн нэг өчигдөр би нэг хайргаар гоё бичлэг хийлгэсэн чинь аягүй хөөрхөн, би бас бичлэгэн дээр аягүй хөөрхөн гардаг юм байна. Яг би тийм бусад шиг аймар лаг царайлаг гоё моё бол биш л те. Эндээс хойшоо бас ийм хөөрхөн бичлэгнүүд хийж идэм үү гэж бодож байна. Тэгээд өөр ямар контент хийх вэ? Тэр санаагаа бол олоогүй байгаа. Гэхдээ зүгээр ямар ч хэлсэн олон болгоно чадна. Бид хоёрын санаа чинь нэг тиймэрхүү байна. Энд ирээд хүмүүс live аа шууд boost хийгээд шууд захиалга аваад одоо ингээ хэдэн мянгаар захиалга аваад бараа ингээл Монгол руу зарчдаг юм байна. Бид хоёр тэгж хийх боломж бас байна. Гэхдээ бид хоёрын нөгөө нэг анх ярилцаж ирсэн зорилго маань аль болох хүмүүс өөрсдөө юм хийж болохуйц тийм тоног төхөөрөмжүүдийг оруулъя. Хувцас одоо жижиг сажиг бараа бүтээгдэхүүн зарахаар бол хоёулаа чанартайг нь оруулъя. Одоо live аар boost хийгээ зарж байгаа маш олон хүмүүс байгаа юм чинь хоёулаа бас зэрэгцээ эх орн руугаа хог зөөгөөд яах вэ? Хэрвээ ингээ боломж байвал хоёулаа эхний удаад эхний хэдэн сардаа яг ингээ мөнгө олох гэж улайрч дайрахгүйгээр юу яая. Эхлээ зүгээр багахан мөнгө олоод өөрсдийгөө ингээд хэрэгцээгээ зохицуулъя. Тэгээ явцын дундаа ингээд аль болох чанартай зүйлийг заръя гэж ярилцаж ирсэн болохоор яг ингээд live аа boost лээл фэр гээл аймар их мөнгө олоод тэгж явъя гэж юусоо бодохгүй байна. Тэрийг бол бас дэмжихгүй байна. Одоо ч яг тэр байр суурин дээрээ бат байж байна. Надаа ийм Osmo Pocket Zero 3 гэсэн мэлүү. Нэг тийм хөөрхөн, би одоо нэрийг сайн хэлж мэдэхгүй л байна л да. Энэ юу гэдэм бэлээ штэ, блог мблог бичдэг ийм хөөрхөн жижигхэн энэ гартай энэ жижигхэн дэлгэцтэй камера гэдэм бэлээ штэ. Тэрийг авч өгнө гэсэн. Тэгээд тэрийг авчвал бас гоё юм билээ бичлээ гэхэд тэгээд та хэд миний хөгжүүлж байгаа page рүү ороод like дараад өгөөрэй за, би энэ дээр зургийг оруулчихъя. Ийвүү Гуанчжоу бараа захиалга гээд тэгээ хүмүүсээс нөгөө ялгархын тулд Гуанчжоу гэдэг үгийг нь Ж О У биш Ж Ö У гэдэг үгийг оруулсан, үсгийг оруулсан байгаа шүү за. Монголоос Цойжилсүрэн гишүүн сая ирээд тэгээд хайрхүү тосоод уулзалтуудыг хийгээд орчуулгыг хийгээд айгуу завгүй байсан.